Ховд аймгийн хүүхдийн нэгдсэн харшийн сүлд модны надам амжилттай болж өндөрлөлөө. 2018 оны ололт амжилт бүтэн жилийн ажлаа тайлагнаж, хийсэн бүтээснээ үнэлүүлэн шилтгэн шилдэг хүүхдүүдийг шалгаруулдаг тус надмыг жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг бөгөөд энэ удаад Ховд аймгийн засаг дарга хүүхдийн төлөө зөвлөлийн дарга Дүгүрч авийн Ивэлдор зохион байгуулагдсанараа онцлог тавилаа. Ерөнхий боловсролын сургуулийн төлөөлөл хөгжлийн бэрхшээлтэй болон зорилттой бүлгийн хүүхдүүд гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын дугуйлангийн авиаслах хүүхдүүд гэсэн нийт 150 сурагч багчууд оролцсон үг арга хэмжээнд Ховд аймгийн засаг дарга хүүхдийн төлөө зөвлөлийн дарга Дүгүрч ав, иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Пүрүүганд аймгийн засаг даргын орлогч, хүүхдийн төлөө зөвлөлийн орлогч дарга Уран Чимэг, гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын дарга хүүхдийн төлөө зөвлөлийн нарийн бичгийн дарга Номин Чимэг, боловсрол соёл урлагийн газрын дарга Пүрүүхүү, Жаргалан сумын орлогч дарга хүүхдийн элчил Усан Ламо, замын цагдаагийн тасгийн дарга Балчин Нямнаар оролцож шилдэг хүүхэд багчуудад мэндчилгээ дэвшүүлэн баяр хүргэсэн юм. Хамгийн түрүүн одоо хэлмээр баяртай мэдэн байна. Ерөнхий сайдын Ивэлдор зохион байгуулагддаг одоо Монгол улсын одоо харшийн наадам буюу одоо Монгол улсын шилдэг хүүхэд шалгаруулах номинацт Ховд аймгаас прогресс сургуулийн сурагччин Батын буй нэмэх байна. Спортын амжилтаараа тэргүүлж оны онцлох спортлох хүүхдээр шалгарч батламжаа гаргасан байж байгаа. За манай шилдэг хүүхдүүд ийг шалгаруулла өнөөдөр шилдэг хүүхдүүд маань Ховд аймгийнхаа сумдаас аймгийн төл сургуулиудаас ингээд шилжигдэж ирсэн хүүхдүүд маань байж байгаа. А жил бүр аймгийн онцлог хүүхдээ шалгаруулдаг. Онцлог хүүхдээр Аз ТВ-ийн штрийн авраг одоо Ялгуун гэж жоохон охин маань шалгарсан байгаа. Ялгуун зөвхөн Ховд аймгийн төдийгөө Монгол улсынхаа хэмжээнд одоо спортлог, оюунлог хүүхдээр бол шалгарч байгаад бас баяртай байгаа. Энэ харшийн наадмыг гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар байна. Ивент тэтгэгч байгууллагууд хамтран одоо бидэнтэй ажилладаг хүүхдийн төлөө ажиллах байгууллагуудаа хамтран тэмдэглээд олон жил болж байгаа. Бид бас ярилцж байгаа дараа жилээс нэлээд том хэмжээний ёслолын ажиллагаа болгоод олон байгууллаг хүүхдийн төлөө ажилладаг байгууллагуудыг аль биесээр оролцуулдаад хамтарч хийхээр бас ярилцсан байгаа. Өнөөдрийн хүүхдийнхээ одоо харшин шинжилгийг гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар буюу хүүхдийн орныхоо 3 давхарт хийж байгаа. Хүүхдүүд маань яг эндээ байхдаа их дуртай байдаг. Одоо жил бүр эндээ хийгээч гэдэг санал авж байгаа. Өнөөдрийн харшин наадамд урлагийн авиаста хүүхдүүд маань одоо найзуудтай хайдугаа өргөж байна. За спортын амжилт гаргасан хүүхдүүд маань амжилтаасаа бас одоо бахархан дөөрэх амжилт гаргасныг бас хэлж байна. Ер нь энэ харшин наадам маань одоо тухайн ондоо юу хийж бүтээсэн бэ? Одоо ямар амжилттай байсан бэ гэдгээ одоо ард түмэндээ тайлгандаг, эцэгтэй тайлгандаг, багш нартай тайлгандаг, найз нөхдөд тайлгандаг одоо хүүхд багчуудын тийм хүсэн хүлээсэн баяр байдаг юм аа. Ингээд Ховд аймгийнхаа бүх хүүхдүүдэд шинжилдэ азтай одтоо байж одоо урлаг, сурлаг, спортоор тэргүүлж байгаараа гэж одоо гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газрын хамт олон юмнаас хүсэн өрөөё. Харшийн сүлд модны наадмын үеэр 2018 оны аймгийн шилдэг сурагчдыг 12 номинацаар шалгаруулан алдаршууллаа. 2018 оны байгаль хамгаалал эрүүл аюулгүй орчин номинацын Ховд аймгийн шилдэг байгаль дээлтийн хүүхдэр Зэрэг сумын ерөнхий боловсролын сургуулийн 11-ийн А ангийн сурагч Төрмөнхийн Төгөлдөр, 2018 оны сурлагын амжилт номинацын Ховд аймгийн шилдэг оюунлаг хүүхдэр Жаргалан сумын 6-р сургуулийн 11-ийн А ангийн сурагч Энг Төрийн Отгон Сүг, 2018 оны урлаг уран бүтээл номинацын Ховд аймгийн шилдэг авиаслах хүүхдээр Жаргалан сумын 6-р сургуулийн 11-ийн А ангийн сурагч Төшин Чулууны Онон, 2018 оны Бэйн Тамир спорт номинацын Ховд аймгийн шилдэг тамирчин хүүхдээр Жаргалан сумын 2-р сургуулийн сурагч Ичин Хорлогийн Хүрэл Батар, 2018 оны техник сэтгэлгээ шин санаачлал номинацын Ховд аймгийн шилдэг техник сэтгэлгээтийн хүүхдээр Жаргалан сумын 2-р сургуулийн сурагч Дүгүрч авийн Тамир, 2018 оны бүтээлч хичээнгүй байдал номинацын Ховд аймгийн шилдэг бүтээлч хүүхдээр Жаргалан сумын прогресс сургуулийн 12-ийн А ангийн сурагч Батбелгийн Мичитма, 2018 оны эх орны төв өв соёл уламжлал номинацын Ховд аймгийн шилдэг өв соёлыг түгээгч хүүхдээр Дууд сумын ерөнхий боловсролын сургуулийн 9-р ангийн сурагч Дамнандорчийн Намун Цэцэг, 2018 оны хүмүүнлэг эмнэлэггүй үйл ажиллагаа
номинацийн Ховд аймгийн шилдэг өнөрнгөө үйлстэй хүүхдэр 63 сумын 3 дугаар сургуулийн 11-ийн Б ангийн сурагч Болор мөнхийн Ган Болор, 2018 оны Ховд аймгийн шилдэг манлайлагч хүүхдэр 63 сумын 1-р сургуулийн 12-ийн А ангийн сурагч Ганбатын Мөнгөн Цойж, 2018 оны Ховд аймгийн шилдэг удирдахч хүүхдэр 63 сумын 3 дугаар сургуулийн 12-ийн А ангийн сурагч Эрдэнэ Уттарын Байгалма, 2018 оны Ховд аймгийн шилдэг онцлог хүүхдэр Засталтай сургуулийн 1-ийн Б ангийн сурагч Мигмар Жавын Ялгуун, 2018 оны Ховд аймгийн шилдэг хүүхдийн өөрийн удирдлага байгууллагаар 63 сумын прогресс сургуулийн өөрөө удирдах зөвлөл тус тус шалгарч амжилт бүтээлээ үнэлүүлсэн юм. За, миний сэтгэл маш өндөр ээ. Тэгээд 2018 онд би болохоор ингээд нэг 3 дугаар, өртний оны 3 дугаар наадамд алтан медаль авсан. Тэгээд Монголын хүүхдүүд гээд Улаанбаатар хотод зохиогдсон тэмцээнд бас тэргүүн байрыг эзэлсэн. Тэгээд манай дуустах одоо энэ Ховд аймагт энэ тэгээ бүжгийн тэмцээн болсон. Тэнд болохоор 4-р байранд орсон. Тэгээд бас одоо өсвөрийн аврах шалгаруулах одоо тийм тэмцээнүүдэд ингээд амжилттай мөн шиг оролцсон. За, өнөөдөр үнэхээр гайхалтай өдөр ээ. А та бүхэндээ шинэ жилийн мэнд хүргэе. А би өнөөдөр хүмүүнлэг инэрэнгүй үйлстэн байсандаа маш их баяртай. А мэдээж энэ үйлсийг хийхэд хувь хүний одоо нөгөө зан чанар маш чухал. Мэдээж инэрэнгүй байна, шударга байна, тусч байна гэдэг. А би болохоор амьдралын түвшин доогуур болон өндөр настан тэгээд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд ихэвчлэн голцоо туслаг. А тэгээд хамгийн гоё нь юу гэвэл тэр хүүхдүүдэд туслаад одоо ингээд сайн үйлс хийгээ явахад яагаад ч юм ингээд мэдгүй надад ингээд туслаж байгаа юм шиг аюул сайхан байдаг. Тэгээд тэр хүүхдүүдийн сайхан инээд тэр хүмүүсийн баярлж талархсан сэтгэл надад одоо ингээд намайг хөдөө зэрэгтээ явахад маш их туслаж байгаа. Тийм болохоор би цаашдаа ч гэсэн энэ үйлсээ хийж явахсаар байх болно. А тэгээд өдөө хүртэл намайг дэмжсэн ээж аав болон гэр бүлийн ахын тэгээд ангийн нөхөд сургуулийн хамт олондоо маш их баярлалаа хэлмээр байна. А энхүү аймгийн шилдэг удирдахч хүүхэд бол шалгарсандаа үнэхээр их баяртай байна. Яагаад вэ гэвэл өнөөдөр хүн бүлэн өөр өөртөөхөө хувьд удирдахчд байдаг. Тэр дундаа би бусад нөлөөлдөг тийм удирдахч байхыг үнэхээр хүсдэг. Тийм ч утгаараа багасаа мөрөөдсөн мөрөөдөлтөө хүрч өөрийнхөө гэсэн хэмжээнд хүрч өөрийнхөө мөрөөдөлд хүрэхийн төлөө маш олон зүйлсүүдийг хийж бүтээж аваа. Дурдах юм бол аймгийн хүүхдийн нэгдсэн зөвлөл 2 жилийн турш амжилттай суралцсан аймгийн хүүхдийн нэгдсэн зөвлөлд энэ гайхамштай гэр бүлийн гишүүн болсон 1300 ихтэл мэтгэлзэгчний мандатчтын 1300 хөлөөбийн тэргүүнээр 2 жил ажиллаж энэхүү гайхамштай хүүхдүүдтэй хамтарч ажиллаж хүүхдүүд ямар гайхамштай зүйлс хийж бүтээж чаддаг юм бэ гэдэг зүйлсүүдийг мэдээж сурч авлаа. Ингээд ирээдүйн хүүхдүүд багчаа та бүхэн минь аз жаргалтай эрүүл нэг байж шинэ оноо сайхан ухтаараа гэж хэлээ. Ингээд хүн бүр өөртөө удирдахч мандалагч байт юм шүү. Аз жаргалтаагаар хөдөлмөрлөж, аз жаргалтаагаар суралцж бүх зүйлсүүдийг эргээ харж зөв төлөвшөлтөө зөв нэгэн байж энэ нийгмээ зөв болгороо гэж хэлээ. Мөн энэ үеэр засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэр бүлийн хүүхэд залуучуудын хөгжлийн газрын алтан медалаар 7-р сургуулийн 11-ийн А ангийн сурагч Марлма, Цасналтай сургуулийн 3-ийн Б ангийн сурагч Намундер, Цасналтай сургуулийн 12-ийн А ангийн сурагч Инх Аривжих, 6-р сургуулийн 8-ийн В ангийн сурагч Очма, Прогресс сургуулийн 12-ийн А ангийн сурагч Батгэрэл, Цасналтай сургуулийн 12-ийн А ангийн сурагч Мөнхчимэг, Ховд лицей сургуулийн сурагч Инүүжин, Цасналтай сургуулийн сурагч Инх Төвшин, Цасналтай сургуулийн сурагч Цасналтай сургуулийн сурагч Ууган Заяа нарын сурагчид тус тус шагнагдсан юм а.